За өдрийн мэнд залуучуулах бичлэг 50 дахиад мартцсан. За 56 ч юм хүрч байгаа. 57 ч юм хүрч байгаа. Явцсан тэр хамаагүй за 5 минутанд багтаагаад нэг дараагийн нэсэд яваарэ. За Монголд байгаа тэгвэл 16 дугаар зууны үеийн соёлын тухай ярил л да. 16 дугаар зууны үед тийм үнэхээр өндөр түвшний соёл байсан юм уу? Эсвэл 20 дугаар зуун ч юм уу? Эхлээ 16-г нэр 20-ыг одоо энэ 5 минутанд багтааж ярьж амжихгүй. За 16-г ярил л да. 16 дээр яг хуу 16-гийн том төлөөлөл бол тэгэл өндөр гэгэм байдаг. За өндөр гэгэнээс гадна яг хуу галдан бишх ч юм уу тэгэл тэрнээс хойш тэ 16 17 дугаар зуун дунд ч одоо яг хуу би 16 л гэж зүгээр тоогоор нэлээд болохоос яг хуу манжийн дарлалын өмнөх үе болон дунд үе юм уу тэр үеийг л юм тоомлж хэлээд байгаа гэсэн үг л дээ. За тэр үед Монголд яг юу орж ирсэн бэ? Ямар соёлууд байсан бэ гэхээр монголчууд нэлээд хатуу соёлтой байсан. Хатуу соёл гэдэг нь болохоор одоо яг энэ лус авдаг ч юм уу үүдээсээ шүмтлэх. За тэрээс нь эртний үнийг зөвхөн хүндлэх тийм үзэл нэлээд хатуу маягаар орж ирсэн байсан. Монгол босон болоогүй хаадууд, босон болоогүй ноёдууд. Тэгээ монголчууд ч бас ноён зантай шүү дээ. Яг одоогийнхтай адилхан байсан. Энэ бол яг бүгдийн яриад нэг тоо яриад хаас илүүтэй. Ер нь тиймэрхүү соёлууд хүн үүсэ гэдгийг нь ойлгоход энэ зүгээр тэнэг хүнч ойлгоно. 5 настай болж байгаа хүүхдч баг зөв тайлбарлаж ойлгохоор сэдв байхгүй. Тийм соёлууд бол байсан. За энэ бол яагаад үүссэн бэ гэхээр уусаа сэргэн мандалтаас сэргэн мандаж явсан үеэсээ буцаж бууж ирж исэн гэсэн үг. Тэгээ ер нь юунаас болж бууж ирд юм бэ гэхээр мэдээж ойлгомжтой хүн суртал, үзэл бодлын хангал, зөрчилдөөн, ашиг сонирхол, ив нэгдлгүй байдлаас болж ийм зүйл үүсдэг юм аа. Энэ зүйл бол байсан. За нэг ингээл ойлгочод болно энгийн хүн. Би ч гэсэн энгийн хүн баггүй. Нэг заавал тэгэл бид нэг түг хичээлийг бүгдийг нь ойлгох шаардлага байхгүй. Гэтэл ямар ч яг юу болсон байх гэх тухай яг энгийн мөртлөө тодорхой ойлголт байх хэрэгтэй. За тэгэхээр тиймэрхүү соёлууд дотор гэхдээ бас зөв хүмүүс гарч ирсэн байна. За тэрний жишээ бол өндөр яг ярих жишээ нь яг тэр нөө хилдэг 3 ламал яриад та өндөр гигэн зөв төв гэвэл өндөр гигэн байд. Зүүн тишээ гэвэл Бордоотын данзаар авч явдаг тань. Гэхдээ яг олон дүртэй. Гэхдээ тэр дүрний онцгой. Дараагийнх нь болохоор баруун талд гэх юм бол яг миний байнга ярьдаг нь бол би яг нутгийнхаа хотгтууд нэг ярьдаг юм аа. Одоо би өөрөө бас тэрийг өөрчлөж байгаа учраас заавал нэг тэрийг төгсөж яриад яг ер нь хамбиг гэгэн бас ярьдаг шүү дээ. Хамбиг гэдэг нь одоо засагтаанд гэх юм да. Яг ярил тэр ханташир монтаж гэж яваад байна. Яг засагтаа баруун талд байсан одоо юм завхан гэхээс илүү жоохон урагшаа гойлтой авд ч юм уу. Тиймэрхүү нутагт нутгалжсэн тийм том нутгтхан байгаа. Тэгээд тэдний шиг ер нь яг тэд нар бол том төлөөллүүд нь гэсэн үг ингээ олон нийтэд талдартай. Тэр нь тэнтэй төстэй тэгээд одоо монгол хүнтэй жирийн монгол хүнтэй дарахад нэг өвөн лам байсан ч юм уу. Ингээд нэг тиймэрхүү тохиолдол зөндөө штэ. Тэгэхээр ер нь тийм нөлөө, тийм соёлын нөлөө бидэрт байсан гэсэн үг. Тэгээд тэр соёл дотор авааштай хэсэг бол зөндөө байсан. Тэр болохоор бид нар бол жоо уян хатан болсон. Дээрэс нь өөртөө төвтэй болсон. Өөр дотроосоо буян нүглээ хайдаг болсон. Тэгээ авралын ганц хэлбэрийг зөвхөн өвдөцөө шүтэх гэдэг байдлаасаа болсон. Өөртөө илүү анхаарч гисэн. За дээрээс нь ном соёл гэдэг зүйлэр бичиг соёл гэдэг зүйлийг маш их анхаарч гисэн. Тийм болохоор ер нь Монголд байсан мундаг хүмүүс нь ер нь хэдий хэлтэй байсан бэ гэхээр төвд хэлтэй. Тэгээд институтны санскрит бас хэл байсан. Монгол санскрит хэл. За тэгээд ер нь бол энэ буддагийн тэр хэлбэрүүдийг судлахт ч юм уу. За эсвэл энэ Европтой харилцаад орс хэл ч юм уу. Тэ ингээд хэлтэй байх ч юм уу. За эсвэл ингээд энэ ер нь тиймэрхүү ингээд эртний хэллэгүүд эсвэл уугар ч юм шиг ингээд янз янзын соёлуудад ихтэй 2 3 хэлтэй ч юм уу мундагуд нь. За тэгээд тухайн тэр номондоо тодорхой хэмжээнд эд чадал үзүүлж чаддаг. Тийм болсон байсан. Гэхдээ энэ соёл бол материалын хөгжлийг бидэрт нэг авчираагүй. Материалын хөгжлийг яг нийтэд нь бол авчираагүй. Тийм болохоор ард иргэд бол жоохон маск гэж ярьж шүү дээ. Жоохон ядуудуу байсан. Тэр соёлыг нь ерөнхийдөө яг өөрчлөе гэсэн өөрчлөе гэсэн дуу хоолойгоор дамжуулаад бас социализм оржсон. Тэн дээр бол мэдээж давуу тал сул тал байгаа. Гэхдээ яг одоо өнгөрсөн үеийн хүмүүсийн алдааг бид нэр шүүх гэж хэлээгүй. Ер нь бол тийм алдаанууд байсан байж болно. Одоо харин бид нар тэрийг сэргэнгээ илүү төгс соёлыг нь бүтээх гэж бас манай пэйж үзэж байгаа гэсэн үг. Тийм. Тэгэхээр өнгөн байдлаар харуул би тэднийг шүүмжлээд байгаа юм шиг мөртлөө нөгөө талаар болохоор бол тэр хүмүүсийн хүслийг нь гүйцээж байна гэсэн үг.
үнэхээр авралыг төгс хэлбэрээр нь тэгээ энгийн хэлбэрээр нь гэсэн мөртөө нийтэд хүртээлийн хэлбэрээр нь буддын шашны тэр хэлбэрийг нь Монголд бас түгэх гэж хичээж байгаа гэсэн. Тийм болохоор та намайг төвд хүн гэж үзэж байна. Гэхдээ би төвд хүн биш. Дээрээс нь би буддын шинтэй хүн биш. Дахиад яг гэвэл монголоор дүрэн хөдөлж шуурмж гарсан дөө байна. Бидний нэг байхыг хүсэхгүй байна. Тийм болохоор эзэн бичлэг өндөрлөе доо. Баяртай.